За асуусан асуултын хадагаа санал хөг хэлье. Ер нь ингээд хөдөөгөр явж байхад манай энэ яам таван газарт засгийн газарт ажиллаж байгаа хүмүүс ширээний ардаас гаралгүй их утсан юм байна. Тэгээ амьдрал донд ерөөс ороогүй юм байна. Тэр нь ингээд өнөөдөр хүртэл ингээд явчих. Тэгэхээр бид нар дандаа буруу төлөвт хийсэн гэсэн үг. Тэр нөхцөл байдлыг мэдэхгүй байгаа учраас магадгүй нь утсаар нэг статистик мэдээлүүд л авдаг байхад да мэйлэр ч юм уу. Тэр статистик мэдээлүүд нь яаж гарч байгаа ч бүүмэд штэ яг үүнд. Би хэрхэн цуглуулдгийг бас мэднэ. Тэр доод шатанд ажиллаж байгаа учраас. Тэгэхээр одоо бүгд нэг зүйл дээр төвлөрмөр байгаа юм аа. Хамаг бүхний учиг холбоос юу вэ гэвэл хөдөө суманд ажиллаж байгаа амьдарч байгаа хүмүүсээ хэрхэн дэмжих вэ гэдэг асуудлыг маш тодорхой гаргаж ирэх хэрэгтэй. Хүний нөөцийн асуудал. Тэнд ажиллах эмч, багш одоо сүулдэ хүн өвдөхөд аймгийн төвөргөө очиж эмчилдэг болох гэдэг шүү нөхдөө. Ийм хэмжээд очицсон. Тэгэхээр суманд ямар хүний эмч дутагдaltaа байгаа тэрийг хэрхэн бэлтгэх үү, яаж дэмжих үү? Цалин хөлс нийгмийн баталгааг нь яаж авахгүй гэдэгтэйг бүр тодорхой бодлого гаргаж ирмээр. Багш мөн адилхан. Тэнд сайн багш үл хөгтөдөө авч сургана. Төрийн албагч гэсэн. За хоёрдугаарт нь сумдад амьдрах орчныг сайжруулъя. Амьдрах орчныг. Тэнд дид бүтс татаад өгчээ л доо. Халуун бохир цэвэр устай. Юу их орох вэ? Цөөхөн хэдэнд өргөл орно. Дахин төлөвлөлт хийгээд ингээд. За одоо манайхын нэг зүйл ярьж. Одоо нэг 100 айлыг ингээд эрчим хүчээр холбоод дид бүтстэй холбонч гинөө. Улсын төсөв иргэн бүр ижил төгш хүртээмжтэй хүрдэг байх ёстой. Бүх сумдаа ижил төгш хөрөнгө рүүтэхийг зорих хэрэгтэй. Манайхаа яадаг вэхэр дараагийн төсвүүд орж ирдэг. Тэр 100 сонголт нь болохоор дандаа дарга нарын яг уу харьяа сумдууд очдог гэсэн үг. Энийг л болчих хэрэгтэй. Тэгээд яг уу бүх сумдаа ижил төгш тэнд ямар хөрөнгө рүүтэхийг шаардлагатай байгаа гэдгийг судалж гаргаж ирээд дистралтай хөрөнгө рүүтэхийг хийдэг болъё. Гуравдугаарт нь сумдад бизнес хийх боломжуудыг нэмэгдүүлээ. Улаанбаатар хот 6-8 нэрийн дэлгүүр ажиллуулж байгаа хүмүүс 10% татвар төлж байна, нөөц төлж байна. Сумд бас адилхан төлж байна. Зах зээл нь ямар вүлээ? Гэд нарийн ширийн бодох зүйлүүд зөндөө байгаа. Энэ бүх зүйлийг л бүгдөө нэг шин сум гэдэг юм уу гэдгийг ингээд томьёолоод нэг яг бодлогоор бодиттой хөрөнгөруултуудыг бодлогын шийдвэрүүдийг гаргаж өгье. Энэ чинь нөгөө хүний өгөгдлийн гол суул зарчимд томоохон нөлөөлөлт үзүүлэх үр дүнтэй хөрөнгө оруулалт болно. Нөгөө төвлөрөл төгжрөл чинь тодорхой хэмжээр саарна шүү гэдэг хэлээ. За хоёрдугаарт нь бизнес эрхлэх боломж гэж байгаа. Бид нар жижиг дунд үйлдвэрлэл гэж зөндөө л ярьсан. Бичил бизнес эрхлэх гэдэг зүйлийг мартчихсан. Өөрхийн бизнес эрхэж өөртөө ажлын байр гаргах гэдэг хүмүүсийг мартцсан байдаг. Тэр хүмүүсээ бодлогоор, технологиор бас гоё дэмжиж өгвөл маш том боломжууд хөдөө орон нутгуудад байгаа. Тэгэхээр үүнд рүү чиглэлсэн төлөвлөлтүүдийг хийж өгөөч гэдгийг бас хэлмээр байна. За эцэст нь энэ Монгол улсыг хөгжүүлэх 21-с 25-нд хөгжүүлэх үндсэн чиглэлд олсон Улаанбаатар шар хотод Эрдэнтийн 100 км автосумыг энэ төслийг 24-с 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт оруулах санал гаргаж байгаа зарчмын төрөлтөө санал гаргаа. Энэ одоо боломжтой юу? Яг нь энэ жил хөрөнгө оруулалтууд нь эхлээ явж байгаа л да. Тэгэхээр заавал оруулаад өгөх нь илүү тийм баталгаатай байх гэдэг утгаар нь бэ. Байгаль аялал жуулчлалын төрөлсөн аж үйлдвэрийн дэд бүс хэсгийн 1-3-3-т энэ төслийг оруулъя гэдэг саналтай байна. Баярлалаа. Яа гэдэг